Комбит санаа санхүү эдийн засгийн сургуулиас хөтлөн явуулдаг подкаст маань та бүхэнд ээлж дугаараараа хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн минь зочноор санхүү эдийн засгийн сургуулийн соёл иргэншил аялжуучлалын тэнхмийн 3 дугаар курсын оюутан дугаар сөрөн маань оролцож ирсэн байна. Сайн байна уу? За сайн байна уу? Яг одоо намайг сонсож байгаа бүх залуустай энэ өдрийн мэндийг хүргэе. За би санхүү эдийн засгийн сургуулийн зочлох үйлчлэгний менежмент чиглэлээр хамтарсан хөтөлбөрийн 3 дугаар курсын оюутан. Тэгэхээр хамтарсан хөтөлбөр гэдэг маань яг юу гэдэг юм болоо? Бас мэрэгжлийн талаар жоохон дүрдэй хэлбэл. За яг манай мэрэгжлэл нь болохоор бүгд найрамдах Хятад Ард улсын Шандон мужийн аялжуучлалын коллежтай хамтарсан хөтөлбөртэй байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр нэг дээр нэмэх нь 2, нэмэх нь 1 гэсэн хөтөлбөр байгаа. Эхлээд 9 жилдээ буюу хамгийн ихнийхээ жилдээ Монголдо буюу санхүүтэй сурна. Харин 2, 3 дугаар курстээ Хятад улсад сураад тэгээ сүүлийн 6 сард уртын дадлаг хийгээд тэгээ тэндээ дипломоо гаргаж авчаад тэгээ төгсөх курстээ буюу 4 дугаар курстээ Монголдо ирээд бакалаврын дипломоо бас хамгаалаад ингээд хос дипломтой болох ийм хөтөлбөр. Тэгэхээр манай санхүү эдийн засгийн сургууль маань ерөнхийдөө зочлох үйлчлэгийн мэрэгжлийнханд аюу тухайн боломжийг бас олгож ийн гэж харж байна. Яагаад тэгэхээр хосолсон дипломтой төгсдөг мэрэгжил гэдэг ер нь бол цөөхөн байдаг. Тэгэхээр бас яг энэ хүү мэрэгжлийг эзэмшиж төгсөж гарсныхаа дараа яг ямар ажлын байран дээр очтын болов? За манай мэрэгжлээ сурч төгсөөд ажлын байр бол маш ангалттай байдаг. Төгсөөд гэлтгүү. Яг одоо ингээд суралцчих үйл явц та буюу би одоо 1-р курсээс эхлээл маш олон ажил над ажлын тийм боломжууд гарч ирсэн. Сургуульд болон сургуулаас гадуур өөр ресторанд яг ингээд манай сургуулийн зочлон санхүү эдийн засгийн сургуулийн зочлох үйлчлэгийн анги оюутан байна гэд ямар нэг алтан байгуул буюу ресторанд юм уу эсвэл нэг зочд буудалд яваад очиход бидрийг дуртай хүлээж авдаг. Бидрийг сайлинжуулдаг, дадлагжуулдаг. Яг тэрнтэй ажиллахан би яг одоогор 3-р курс одоо курс хичээлийн хайжуугаар яг сургуультай, сургуулийн кафед ажилладаг. Тэгээ ингээд зуныхан амралтаар ч ажил хийгээд олон улсын шүлжээж очих бодол дээр очисон ч гэсэн намайг бас хүлээж авах бэлэн байдаг гэж би боддог. Тэгэхээр ерөнхийдөө бол бас санхүү эдийн засгийн их сургуулийн нэг нүүр царай болсон мэрэгжил гэж бас танай хөтөлбөрийнхнийг харж байна. За тэгэхээр санхүү эдийн засгийн их сургуульд одоо ингээд 3 жил сурлаа. Яг энэ хугацаанд ямар ямар чадваруудыг өөртөө эзэмшиж бас сургасан бэ? За би сургуультай суралцсан 3 жилийн хугацаанд хувийн хөгжил талаас болон өөрийнхөө мэрэгжлийнхаа талаас маш олон зүйлийг сурч мэдсэн. За, товчлондоо тоолбол багаар ажиллах, бусдад нээлттэй харилцах, бусдад өөрийнхөө бодлыг зөвөр илэрхийлэх гэд олон чадваруудыг бол эзэмсэн байгаа. За, тэгээд сургуулаас хамгийн том мэдэрсэн зүйл маань бол яг өөр дөрөө мэдэрсэн. Би санхүү эдийн засгийн их сургууль элсэж орхосоо өмнө өөр нэг сургууль бас сурдаг байсан байхгүй юу? Тэр сургуульдлохоор би бас зүгээр л жоохон дургу тэгээд дүмэн үртлэг 2.7 голчтой байсан хэрнээ нэг өөртөө амин сэтгэл хангалуун байдаг байсан бол ингээд санхүү эдийн засгийн их сургуульд элсэж суралцсанаар яг тийм дотоогийн мэдрэмжтэй болсон. Яг миний үеийн залуус ингээд надаас илүү амар гой хөгжөөдэй. Надаас илүү байгаа юм шиг санагддаг. Би ямагт ингээд араас нь гүгэж чагаа юм шиг санагддаг. Тийм болохоор би ингээд зохиосоо яг өөрийгөө ингээд хөгжүүлэхийг хүсдэг тийм сэтэлтэй болсон гэх үүтэй. Намайг аягүй сэтэлжүүлж өгдөг манай сургууль. За баярлалаа. Тэгэхээр сизэсийн бас бусад оюутнуудаас яг танаа мэрэгжлийн оюутнууд юугаар ялгардсан болов? Хөөртэйгөө бас багхаа магтаад энд дүрдэж байгаа юм шиг. Манай мэрэгжлийнхэн чинь тэмээнээс том тэмдэгтэй шүү дээ. Их содон. Одоо ингээд ботход гадуур хүмүүс чи хаан сурд юм гээд асуурч. Би санхүү эдийн засгийг сурах сурдаг. Тэгэхээр ч нам хүмүүсийн сэтгүүд нь шууд ваа ингээд зүгээр ингээд тооны машинтай те нүдэн шилтэй өдөршмөг хичээл хийдэг. Яг олон нийтийн жишг тим байдэн шүү дээ. Тэр дунд нь ингээд зочлох үйлчлэгийн менежмент буюу илүү тийм хувь хүн тал руу харьцсан тийм одоо soft skill дээр суурилсан тийм мэрэгжил байна гэдэг нь бидрийн бас тийм бусдаас ялгарах нэг шинж юм болов. Аа тэгэхээр ер нь аль зочлох үйлчлэгийн мэрэгжлэр сураад ингээд явж авах хугацаанд тань өөртөө хамгийн хэрэгтэй байсан нэг зүйл, нэг чадвар, нэг хүнээ дүрдэж хэлээдэг үү? За нэг зүйл гэвэл одоо маш тодорхой. Тэр маань болохоор зөөгч хийхэд маань ашигладаг паднус бөөрнхи. Тэр бол миний ханад хамгийн хэрэгтэй байсан нэг зүйл. А нэг чадвар нь болохоор бустай харилцах. Манай мэрэгчлэг яг юм харилцаан дээр төвлөрсөн мэрэгчлэл байхгүй. Ингээд хүмүүстэй яаж харилцсан бидний мэрэгчлийн гур чадвар тэрүүгээр илтгэдэг мэрэгчлэл байна. За тэр болохоор миний чадвар маш хэрэгтэй чадвар маань болохоор бусдад харилцах, бусдад өөрийгөө ойлгуулах чадвар маань. Харин нэг хүн маань болохоор би хамгийн сайн найзаа дурсамаар байна.
Тэгээ найзаа хэлий. Тэр найз минь болохоор хамгийн их намайг өөр сургуулаас ингээд тэр сургуультаа дургу байна. Энэ мэрэгчлээ би дургу байна гэд цог юм ярил сууж яхад манай сургуульд ийм мэрэгжил байгаа. Чамд яг тохирох юм байна гэж миний мэрэгжлийг надад сонгож өгсөн найз маань байна. Тэр найз минь Эрдэнэ. Ахаа тэгэхээр ерөнхийдөө амьдралын бас чухал шийдвэрийг нь хийлцэхэд тусалсан аюу сайн найз байна гэж харж байна. За тэгэхээр чөлөө цагаараа яг юу хийдэг вэ? Ер нь чөлөө цаг хэр их гарч ийн вэ? За мэдээс хичээлээ ажиглаж чөлөө цаг гарна. Тэр их чөлөө цагаа би яаж өнгөрүүлдэг вэ гэхээр манай сургуульд маш олон клубүүд байдаг. Яг тоогоор нь дурдвал 25 клуб байгаа. Өөр өөр чиглэлийн мэрэгжлийн клубнууд байгаа. Урлаг уран сайхны клуб байгаа. Нийгэм соёл олон нийтэд үйл ажиллагаа явуулдаг клуб байгаа. Спортын үйл ажиллагаа явуулдаг бас клубүүд бас байгаа. За, чөлөө цагаараа хэвчлэн клубын үйл ажиллагаанд л цагаа зарцуулдаг та. Манай сургуулийн клубүүдийн талаар гэх юм бол ерөнхийдөө яг чиний хүсэлт нийцсэн клубүүд байдаг гэдэг бас төртөж өгье. Яагаад тэгэхээр сургуульд хичээлийн бус цагаараа бас өөртөө ижил сонирхолтой хүрээлэлд цагийг өнгөрөөнө гэдэг маань өөрөө бас маш гоё сургуульд ирэх шалтгаан болж өгдөг. Тэглэг байх. Тэгэхээр жишээ олоход хэлэхэд манад одоо фанат гэдэг клуб маань сургуулийн спортын үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг. Бас түүнээсээ олон мөнгөөрөө сургуулийнхаа заалыг чимгэлдэг ч юм уу тийм үйл ажиллагаануудыг явуулдаг. За маркетингийн клуб маань альфа байгууллагын маркетингийг сургууль дээр хийж бас борлуулалт хийдэг. Ивентүүдийг зохион байгуулдаг. За химнэл гэдэг урлагийн клуб маань байна. Чи хэдий тоо бодох мэрэгчлийг сонгосон ч гэсэндээ урлагаар явах төртэй хөөхт байж магадгүй. Тэгэхээр хүссэн цагтаа бас чөлөө цагаараа урлагтай ойрхон байх боломжийг бас энэ клуб маань та бүхэнд олгож байгаа маа гэдгийг зөвдөө. За тэгэхээр клубуд байгаа ач тусын талаар хоёлаа яриа л да. Аа. Одоо жишээл манай сургуулийн клубуд байхгүй эсвэл манай сургууль нэлээ өвөтгөртэй байх гэсэн баг. Зөвхөн хичээл дээрээ сургууль дээр хичээл хийх хэвчлэн ирдэг байна гэдэг чинь жоохон сонирхолтой. Тийм болохоор манай сургуулийн бос чөлөө цагаар гоёд бүтэн чөлөө цагийг зүг болсон өнгөрөхөд тусалдаг бүх клубүүдтэй баярлалаа гэж хэлмээр байна. За ач тусна гэвэл маш тодорхой. Клубд явснаар чи олон илүү хүрээлэлд хилнэ, танил үрэгэд хилнэ, цагийг зугаатай өнгөрөөн. Оюутан насны чинь тод үлдэх тосомчуудыг л манай бүх клубүүд бичлэсдэг байгаа да. Ялчгүй клубүүдийн талаар ярьсан чинь яг нэг шинэ жил болохгүй бол тий. Сургуулийн Б өргөтгөл Т өргөтгөл рүү орохоор ингээл клубүүдийн ивентүүд болчихсан. Ямар нэг үйл ажиллагаанууд тал талд явуулаад айгүй гоё уур амьсгалыг ялчгүй мэдэрч чаддаг яг тэр зайнаас. Тэгэхээр хоёлаа бас клубүүдэрээ өнгөрөөсөн тод дурсамжуудынхаа талаар хамгийн одоо төрөнд ингээ асуухаар талгаанд чи ямар дурсам чарж ирж байна вэ? За хамгийн дот нотор манай фанат клубын гишүүд хичээлийнхаа босод цагаар зарим нэг өдрүүдэд амралтын өдрүүдэд зааланд их тоглодог. Сургуулийнхаа заалыг бид нар чи эзэгнээ шүү дээ. Тий, тэгэл клубынхантайгаа зааланд тоглоод спортоор хичээлэл илүү гоё хөгжөлтэй байх өнгөрөөдөг. Миний хувьд гэх юм бол би өөрөө маркетинг радиус клубд тариалагддаг. Тэгэхээр бас энэ клубд байснараа би яг нийт орсонжиг аяар тацандаг шинэ жил болохоор бид нэр клубүүдэрээ сургуулийг хэсэгчилж хувааж аваад чимэглэдэг байхгүй юу? Тэгээд яг нэг өвөл аюу олоола клубэрээ нийлээд сургуулийнхаа бас нэгийнхэн хэсгийг чимэглээд ингээд гар бүлээ оролцуулсантай баярлагдав. Тэгээд тэр мэн ч гэсэн аюу хүмүүст хүртэл болоод адаа ингээд дурсаад гоё юм аа. Тэгэхээр за өнөөдөр манай энэ хүү подкастт хүрэлцэн ирээд надтай ярилцсан дуур сүрэндээ баярлалаа. За намайг өрж оролцуулсан та бүхэндээ бас баярлалаа. Бас намайг төвчөртэй сонссон хүмүүстээ бүгэнд нь баярлалаа. За ингээд та бүхэнтэйгээ дараагийнхаа дугаараар уулзцай. Баярлалаа.